За, сайн байцгаана уу? 25 оны 11-р сарын сургалтынхаа мэдээллийг өгье. Уламжлал ёсоор сар бүрийн эхний өдөр манай онлайн ангиуд маань эхэлдэг байгаа. За, 25 оны 11-р сарын 1-ний өдрөөр онлайн ангийн хичээл тавигдана. За, тэгээд үргэлжлэх хугацаа маань болохоор 4 сар байгаад байгаа. А сар бүрийн эхэнд дөрвөн удаа шинэ хичээл тавигдах бөгөөд тухайн сарынхаа 1-ээс эхлүүлээд 14-ний хооронд видео хичээл маань ангидаа байрлана. Тэгэхээр видео хичээлээ үзээд ангид нь бас бясалгалыг оруулах учраас бясалгалаа дагаад хийнэ гэсэн үг. Онлайн ангийнхан болохоор 14 хоногт нэг удаа зүүмээр уулзаад багштайгаа ярилцаад хичээлийнхаа явцыг, бясалгалынхаа үед төрсэн асуултуудыг гэх мэт асуугаад явна. Сургалтын төлбөр 300 мянган төгрөг байгаа. 11 сарын танхимын ангийн хувьд болохоор өглөөний анги 8 цагаас явна, оройн анги 19 цагаас явна. Тэгэхээр танхимын анги болохоор 11 сарын 3-наас хичээл нь эхлээд тэгээ 11 сарын 3-наас 4-7 хоногийн хугацаанд дөрвөн үе шаттай дөрвөн хичээл үзнэ. Нэг дахь өдөр болгоны өглөө оройдоо шинэ хичээл үзээд 3 дахь 5 дахь өдөртөө давтаад явна. А танхимын ангийн хувьд мөн л 300 мянган төгрөгийн үнэтэй байгаа шүү. За, тэгээд би доорх линкийг тавьчихъя. Энэ линкээр дарж ороод аппаа татаад сургалтандаа бүртгүүлээрэй. Сургалтаараа уулзъя. Баяртай.